Гитараар биш гэсэн гайхалтай гоё уриатаагаар та сайн нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг одоо Улаанбаатар хотод 11 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2025 оны 1-р сарын 6-ны даваа гарагийн та сайн нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч гэрлээ найруулагчаар Гамболдын ангараг нар ажиллаж байгаа. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар MTC Motors, за мөн за хоёр дахь хамтран ажиллагч нь болохоор за Кагосел, вирусын эсрэг Кагоцел хамтран ажиллаж байна. Баярлалаа. За, өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдэв их гоё сэдэв байгаа. Одоо таны хийдэг ажил хүмүүст ямар тус хүргэдэг талаар хамтдаа ярилцсан. За, манай шууд эфирийн утас 77 77 38 83. Хэрв та гадаадаас холбогдохыг хүсвэл 77 77 88 30. За, өнөөдөр бид бүгдээрээ хамтдаа таны ажил хүмүүст ямар тус хүргэдэг талаар ярилцсан. За, эхний сонсогч 80 тэг 9 дугаартай сонсогчтой холбогдлоо. 80 тэг 9. Энд радио байна уу? Аа, байсан. За, маань нөө радиогоо унтраачих уу? Аа, за. За, за сэдвээ сонссон уу? Аа, сонссон. За, таныг сонсож байна. Ааха. Аа, за, миний ажил болохоор би өөрөө нэран гэрэл зурагч юм баггүй юу? Нэран гэрэл зурагчаа. Ааха. Хүү, юу хөөрхөн. За. Аа, харин тий. Тэгээ одоо яг одоо би ажил дээрээ сууж байна. Аа. За. Тэгээ харин тамаа юмыг сонсоод яг өөрийнхөө энэ гоё ажлынхаа мэргэжлийг танилцуулъя гэж одоо залах. За, ямар гоё. Би одоо бидний үед ч аюу инээдтэй штэ. Одоо нөгөө үйлчлэгээний төв дээр гэрэл зурагчин гэж байдаг байлаа. Тэгээ ороод ингээд хараар зураг авахулдаг. За, тэгээд сүүл нөгөө өнгөт зураг гарсан чинь одоо нөгөө нэг талбай дээр шид юм уу те, ингээд очиж бүр зорж очиж зураг авахулаад, тэгээд нөгөөдхөө угаалгаад тэд хоногийн дараа ирж аваарай гээл те, ингэж авдаг байсан. Гэтэл одоо бүр ингээд фото зургийн студиуд бол маш их болсон байлээ. Тэгээд хурмын зургаар дагнадаг те, эсвэл одоо юу гэдэг, ингээд танах бол бүр дан нэраагаар дагнадаг гэсэн үг юм биш үү те? Манайх одоо бүр яг 0-оос 8 сар хүртэл яг нэрaan зураг авдаг. Ямар хөөрхийн. За, гэдэг баггүй юу? Аа. Тийм, тэгээд би өөрөө яг зөвхөн дандаа нэраа өгтэй харьцдаг. Тэгээд дандаа яг ингээд шинэхий аав ээжүүдийн хөөрхөн жоохон беби нарын зургийг авч ингэж хамгийн нандинд орсон үлдээдэг гэх юм да. Аа. Аа. Тийм онцлогтой ийм хөөрхөн ажил хийдэг аа. Юу хөөрхөн. Тэгээд одоо танах дээр хүүхдээ тэрэл очих нь штэ, ер нь бол тий. Эсвэл бүр ингээд яг төрж байгаа процессоос нь ахуулаад цомог момог хийж өгд юм уу? Аа, манайх болохоор одоо яг зөвхөн 14-өөс 8 сар хүртэл авч байгаа. Аа, за за за. Тэгэхээр аав ээж нар урьдчилаа цаг захиалаад, тэгээд манай студиэр цаг тоглоод ирж зөвхөн захиалсан цагтаа зөвхөн танай тэр мамугийн зургийг авдаг гэсэн үг байхгүй юу? Зөв зөв зөв. Цаг захиалж тусгай үйлчилгээтэй ингээд зөвхөн мамун нарын зургийг авч өгдөг ийм ажил байгаа. Ястай хөөрхөн ажил шүү дээ. Одоо бүр ингээд хөгжөөд гэрэл зурагчин бүр ингээд дагнаад няраагаар дагнадаг бас салбар байд юм байна. Анх удаа сонсож байна. Ястай сонирхолтой юм байна. Аа. За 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 за. Энэ гэр бүл, шинэ аав ээжүүдэд ер нь хамгийн хөөрхөн нандинд орсон жиг л үлдээж байна да. Тийм байна, тийм байна. За за за. За, холбогдсонд баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. За, маш их баярлалаа. За. Өө, за за за, ямар хөөрхөн юм те. За, манай шууд эфирийн утас 77 77 38 83. Хэрв та гадаадаас холбогдохыг хүсвэл 77 77 88 30. Өнөөдөр бид бүхэн хамтдаа таны хийдэг ажил те, яг одоо хийж байгаа ажил бусад хүмүүст одоо ямар тус хүргэдэг юм бэ гэдэг талаар ярилцаж байна. За, дараагийн сонсогч 98 98 та дугаартай сонсогчтой холбогдлоо. 98 98.